За хамстаа дараагийн сурхтуу маань өөртөөрийн амтлагийн жамаас гээд дууг цааш үргэлж за би сүүлийн дуунуудыг ерөөхдөө сайн дуулж мэдгүйг нь мэдгүй учраас шууд нэгжлэгийн тавиад цааш өгдөг шүү. Тэгээд та бүхэн манай шир ирээ. Манай сүүхтээс хойш subscribe дарж хамт байгаарай. Тэгээд хамт байгаа хүмүүст тань баярлалаа. За тэгээд дуугаа шууд эхлүүлээ. Та туулаа явчихэд үлээ. Тэгэхээр дуу болохоор юу вэ? C минорын ер нь л ийм эндээс хэлээ. Дуу аахгүй. Тэгээ ихэвчлэн анх сурж байгаа хүмүүс бас давхар үзэл өгдөг учраас би анх сурж байгаа хүмүүсээс өрөөд хари хэлбэрээр зааж өгдөг байгаа. Тийм учраас капо ашиглаад 2 дугаар лаад дээр капо хийжгаад дуу бол я минорын цагаа дуу болоод тогтоо заагаад өгчөө. Сиэт дуугаа явуулъя.
За тоо имэрхүү бай. Гай амархан байгаач. Яа минь өөртөө өглөн. Эхлээд хамгийн эхний нэг удаан айлгуун дээр зүгээр яг барилтуудаа түүнийхээ барилтуудыг л таталтаар өчнө. 5, 3, 2, 1 дараа нь 4, 3, 2, 1 ре минор дараа нь ми мажор дээр 6, 3, 2, 1 за диа минор 5 3 2 1 дараа фа мажор 6 3 2 1 дараа до мажор 5 3 2 1 ре минор 4 3 2 1 ми мажор 6 3 2 1 за иймэрхүү маягаар тоглоод дуу гаргалч болно. За дуу өглөхтэй ингээд болоод байгаа юм. Энийг л давтаа тоглоё гэв. За, таталт нь. 5-3, 5-3. 5-3, 1, 2, 3 гэж татж байна. 5-3, 1, 2, 3. Энийг 2 удаа. 4-3, 1, 2, 3. 6, ми дээр 6. 6-3, 1, 2, 3. Фадер 6. За ингэ авчи. Тэгээ цохолтоор. Ингээл үл явчнаа. За тэгээ фа ганцхан битүү үрэлтэй. Фа. Миний тоглож чадахгүй байвал та нар маань. За ямарчсан. Энэ гур утсыг бол заавал дарна. Хоёрдугаар ладны урдгаар утас, тэгээ гурдугаар ладны дөрөвдүгээр утсыг тараад нэгдүгээр хороо бүхэн ингээд нэгдүгээр ладны дээр хаах хэрэгтэй. За энэ ч чадахгүй байвал зөвхөн 1 2-ыг яг өндгнийхөө яг өндгөө ингэж тавиад ингээд тоглож болно. 6-аг дээрэс нь ингээд тулаад хаачих хэрэгтэй. За ингээд урж чадахгүй бол зөвхөн 2 дугаар утсыг босгоод дараад тоглож болно. 1 дугаарж болно. Эсвэл хаачих болно. Яасан ч болно. За. Ийм байх нэгэд арав. Мисэн зүгнаа гэсэн. За ямар ч фаг ингээд тоглож болох бах. За тэгээд өөр нэг хэсэг нь болохоор дунд нь ла ба ра та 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 ийм хэсэг байгаа. Танай фор фиан нотер нэг бүтэн цохол тэгээд фадер хоёр цохол нэр үл хөсгөн. Дэшээ 3 дэшээ нэгэ. Энийг тоглоно да. За тэгээд ерөөхдөө олдоо ингээд болчихоо. За ингээд таталтаараа тоглож байгаа. Яг хурдлаад ирэхлээр нь цохолтороо цохоо тоглоол юм болно гэсэн үг. За тэгээд манайх мишлэгээ үзээд тоглолт сураа. Тэгэхээр амжилт хүсье. Баярлалаа.